За дельта хувилбар нь альфатай харьцуулахад халдварлах хүний биеийн эсийн дотор ороод хувилах үржих чадвар маш өндөр байгаа учраас хоёр том вакцинтай хүмүүс халдвар авч халдварын тохиолдол эрчимтэй нэмэгдэж байна. За гэтэл халдварын тохиолдол эрчимтэй нэмэгдэж байгаа үед аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа олныг хамарсан арга хэмжээг эхлүүлэх шийдвэр гаргасан нь байгаалаггүй шийдвэр гэж эрдэмтдийн багаас үзэж байна. Дельтагийн хувилбар дэгдсэн, дельтагийн хувилбарыг одоо амжилттай бууруулж чадсан Япон, Өмнөд Солонгос улсууд бол ерөөсөө амны хаалтыг авч үйлчлэл авдаг, бүх үйлчлэлийг хаацсан байгаа. Тэгэхээр бидний ийм зохицуулт хийхгүй бол дельта хувилбар өөрөө амны хаалтгүй хүмүүс бол зөрөөд өнгөрөхөд халдварлах боломжтой. Бусад хувилбартай харьцуулахад сорьцонд альба хувилбарууд нэг вирус байсан бол дельта хувилбарууд 1000 байна шүү дээ. Ийм өндөр одоо вирус агаар цацагдчихж байгаа ийм одоо эрсдэлтэй ийм хувилбар байгаа юм. Амны хаалт хүмүүс зөрөөд өнгөрөхөд халдварлах боломжтой ийм хувилбарын тархалтын үед амны хаалт аваад цуг хоол идээ, цуг кофе уугаад ингээд тэгээд бүр 22 цагаас хойш цуг одоо битүү орчинд арих пи уугаад шоудна гэдэг бол хамгийн тэнэглэлэг жишээ юм. За цаашид халдварын тохиолдол эрчимтэй нэмэгдэх хандлагатай байна. Гэхдээ урдчилсан тамгалал хэлэхгүй харин иргэд вакцины 3 дугаар тундаа хамрагдах халдрамгаалын дэглэмээ сахих нь чухал гэлээ. Ийм өндөр халдварын одоо вирусын хувилбарын тархалтын үед эрчимтэйг нэгэд явчих нь халдварын тохиолдол болохгүй. Дельтагийн үеийн одоо хамгийн сайн одоо вакцины бустер том бол өөрөө маск гэдгийг нь дэлхийн бүх улс орнууд ярьж штеп. Зөвхөн гэртээ орохтол хамны алдаа авах хэрэгтэй. Мөн иргэд гадаа талбайд вирус тархахгүй гэж шууд ойлгож болохгүй. За хамгийн гол нь амны хаалтад тогтмол зүүж хүн хоорондын зай барьснаар халдвар тархах эрсдэл багасч халдварлуулах магадлал улам багасна. За ийм дэргэдийг амны хаалтад зөвхөн гэртээ орохдоо авахыг эрдэмтдийн багаас зөвлөж байна.